Аа, э, миний бов. Йоо ёо ёо ёо. Бэлгүнэ. Бэлгүнэ. Боовн зүгээр үү? Боовн яаж байна? Бэлгүнэ. Боовн. Ой, аава. Энэ юм бахан битанд миний өрөөнд юугаа хийж явсан бэ чинь? Бүгдээрээ чиний боов яасан санаа зовоод тэгээд хитрхи их айсандаа бүгд хүрээд ирсэн байна. Бид нар хоорондоо хизээ нэг бие биенээсээ юм ноож байлаа да. Бүр багш ич нүртэл би аваа гэж авчирлаа. Санаа хитрхийг зовсондоо болоод бүр ангийнхаа сайтд аваач шаацгсан. Таны ачаар тэгвэл ангийн бүх хүмүүс мэдхэндээ түүнийг. Чиний нөгөө хайртай гэдээс номч хүрээд ирсэн. Надад ер нь чиний боовтой боонгүй тэр ер нь ямар хамаатай юм. Надад ямар ч сонирхолтой санагдахгүй байна. Чи манай анги байсан юм уу? Миний амьдралыг ийм лалар болгож өгсөн би та нарт маш их баярлалаа. Би одоо ингэж боовтой боовго хоёр ордыг бидтэй болоод яв. Би чамд ер нь тэгээ заасан юм уу? Пью, ча ча. Ав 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 ав. Үгүй энэ одоо юу золбон нохоо шаагаад ороод ирвэ. Ав ав. Боо боо боо. Энэ пицца өнгөрч байгаа мөн нохоо көлөг хүртэл энийг мэдэж байгаа бол та нар зүгээр мэдээгээр гаргах нь яасан юм? Гаргаа шаацсан штэ. Энийг худлаа гэж хэл. Нохоо көлөг минь чи хүний хэлээр ярьдаг юм биш үү? Энэ худлаа штэ. Бэлгүүнэ. Бүх хүмүүс харж байгаад ийм амар өж ярьж болдго юм уу? Би чамайг ийм пицца гэж арай бодсонгүй. Та ер нь хэн болчиход намайг пицца энэ тэрэг хуцаад байгаа. Тэгэж би ер нь бэлгүүнэ. Тэр хамгийн Боо боо. энэ пистагийн арсыг нь олч.